За өнөөдөр бол ингээд энэ ирээ олимпик гэдэг чинь өөрөө яг юу вэ гэхээр эв хүн төрөлхтний эв нэгдэл. Дээрээс нь шудраг шүүх гэсэн тийм одоо тангараг өргөсөн шүүгч нарын тангараг өргөсөн шудраг өрсөлдөн гэсэн одоо тамирчдын тангараг өргөсөн ийм одоо хаалтаар олимпийн их наадам эхэлдэг. Энэ бол хамгийн одоо өрөө лозон буюу баримтлах одоо гол зарчим бол энэ байна. За тэгтэл манай Монголын дэлхийн чөлөөтгөө холбооны ерөнхийлөгч ноён Нина Длалович өөрөө тэр Порто-Рико буюу Узбекийн одоо барилтааны дараа албан ёсоор өөр мэдээлэл хийсэн байна. Тэр мэдээлэл нь ямар мэдээлэл байна вэ гэхээр зэрэг одоо миний бүх энэ англи хэл дээр очиж утсан дээр байгаа авцсан татаад авцсан. За энэ чөлөөтгхийн одоо хөгжил бол сайжирч байгаа. Тэгэхдээ манад бол булгаатай шүүлт байгаа. Энэ булгаатай шүүлтийн эсрэг бид нар тэмцэж байгаа. Энийг одоо засаг залруулах цаг хугацаа хэрэгтэй. Ингээ бүгдээр одоо бид бол энэний эсрэг тэмцэх болно гэж. Тэгэхээр бид гэдэг бүгдээрээ тэмцэх болно гэдэг энэ асуудал бол одоо бүх орноос ирсэн тамирчин, дасгалжуулагч, шүүгч нар ерөөсөө чөлөөтгөхийн одоо мэрэгжилтэнгүүд ингээд эрдэмтэд ингээд бүх улсууд энэ авилгал буюу энэ буруу шүүлтийн эсрэг одоо бүгдээрээ тэмцэе гэсэн байна гэдгийг ноён Длалович өөрөө хүлээн зөвшөөрөөд энэний эсрэг одоо тэмцэе гэдэг ингээд хэлсэн байдаг. Тэгээд энэ Узбекийн бүхийг бол одоо та бүхэн мэдж байгаа. Тэр олимпийн наадамд мангар нарамдаа гарч ирэх хүртэл бүх барилдаан булгаа буюу луу хүрээр одоо гарч ирсэн байна. Тэр Порто-Рикогийн багш нь зааланд авч ирээд бүх тамирчид тасгалжуулагчдаа маш чанга орилоод энэ буруу шүүлтийн эсрэг бүгдээр нэгтцгээе. Энэ маш буруу шүүлт явж байна гэхэд заал даяар тэр чигээр алгадчих өгдөж одоо бүгдээрийг дэмжижсэн. Ийм тохиолдлууд хүртэл гарсан байна. Тэгэхээр зэрэг ийм одоо булгаатай шүүлтээр тэгээд одоо Баян мөнх манай Монголын чөлөөтгөхийн холбооны одоо Баян мөнх нарийн бичгийн дарга Баян мөнх энэ хүрэл медалийн төлөв барилдааны өмнө өөр албан ёсоор мэдээлэл хийсэн байна. Энэ шүүлтийг асуудлыг одоо өрсөлдөгчийн ялгаас гадна булгаатай шүүлтийг одоо яланд авч иж энэ давсан ийм одоо барилдаан болно гэдэг хүлээн зөвшөөрөд байгаа шүү дээ. Тэгээд одоо би юу гэж хэлж байна гэхээр зэрэг бүх юм тодорхой энэ булгаатай бузар энэ шүүлт үйл ажиллагаа бүх юм явагдаад дээрэс нь энэ дэлхийн нийтээрээ эсэргүүцээд энийг эсэргүүцээд дэлхийн нийтээрээ биднийг дэмжиж та нарын зүв байсан шүү гэдгийг дэмжиж ингээд гаргасан одоо энэ шийдвэрийн эсрэг одоо бидний уучлалт гоох одоо нэг ясандаа бид нар уучлалт гооно гэдэг бол булгаатай шүүлт бузрын одоо өмнө одоо бид нар сүгдэж уучлалт гоож гэдэгтэй ялгаа байхгүй одоо ийм логик нэг ийм асуудал байна. За ингээд би бол одоо энэ бүхэд бол 26 жил зүтгэсэн юм байна. Одоо цогт Верман ч гэсэн мөр зэрэгцэн зүтгэсэн байна. Энэ илгээрээ хөвцсөн байсан Монголын эрэгтэй чөлөөтгөхийн багийг 22 жил 6 медаль дэлхийн 6 медаль авдаг байсан бол 4 жил дотор дэлхийн 6 медалыг авахулж бүр цаашлах юм бол хүн төрөлхтний гаригийн энэ албан ёсны наадмын хүрэл медалыг мандах гавь тамирчин шав мандах нарангаараа авахулж чадсан энэ хөдөлмөр зүтгэл тэгээ шавийнхаа төлөө зүтгэсэн зүтгэл энэ бүх юмыг одоо ингэж хормын төдий ингэж өгөөсгөж байхгүй болгож тэр байтугай хүний эрхийг одоо ингэж хасж байгаад бол маш хангалттай байна. Үнэхээр маш хангалттай. Амжилтад бүх тэмцээнд өссөн байдаг. Ялангуяа 2015 оны дэлхийн аварга шалгуур тэмцээнд 8 жингийн 5 бүхэн дэлхийн аваргын медалийн төлөө барилдаж 3 медаль авч 2-5 дугаар орнд орж ирсэн. Биднээс хоорондын чөлөөтгөхийн хоорондын атажтай тэмцэл юунаас болоод үргэлжлээд яваад байгаа гэдгийг би ойлгохгүй байна. Ялангуяа тэр олимпийн авах тэмцээний өмнө чөлөөтгөхийн холбооны ерөнхийлөгч гэдэг байгаа энэ давагд орж идэг нөхөр Чикшогийн дөрвөн багшиг шүүхэд өгсөн. Бид нар дэлхийн аварга олимпийн авах дэлхийн аварга тэмцээнд бид нар шүүхтээр үндэжсэн. 7, 8, 9 сарын бид нар шүүхтээр үндэжээж сүүлдээ бүр зарим нэг багш нар захиж үлдээвэл хүүхдүүдийн ментор харж байгаа бид нар хурдлагын шүүхлүүн яваад ирээ. Юу гэсэн үг вэ? Энэ утгаараа бид нар нодно чөлөөтгөхийн холбоо энд ямар ч хамааралгүй амжилттай гэдгийг бид нар хэлжсэн. Тэрнээс хойш энэ олимпийн наадамд хүн зүрхсэлээ өгж байгаа энэ наадамд чөлөөтгөхийн холбооноос биднэрт юу хандвал ирж уулзаагүй уцаар яриагүй олимпийн бэлтгэл гарчсан байхад бүхэл бүтэн баг нь гарчсан байгаа шүү дээ. Тэр олимпиад дээр ч тийм үү
Та нар юу болж байна? Яаж хийж бэлтгэл ямар байна? Юу ч баг ямар ч сурахгүй. Олимпиад осгонд очиод давд орж ерөнхийлөгчдөг нөхөртөө мэдлэхэд нөгөө сумогийнхоо ёслохоогоор ингэж муухай арчаад яваад гэсэн. Бид нар яах юм бэ? Айцтай байж шүү дээ. Дээрээс нь ялангуяа миний ойлголтоор бол энэ Бантнарангийн барилдаанд Лувртай болон Монгол улс медаль авахгүй байх гэдгийг даваг дөрж буюу Баян мөнх тэр шүүгс Төмөрбатнаар эрт бичсэн байгаа. Яагаад гэвэл Монголын эрэгтэй баг хоёр замурчин барилдсны дараа бүх юм зүйл дуслаа 0-оос нь хэлнэ гэсэн. Цаана дөрвийн дөрвөн сайхан залуучууд үлдсэн шүү дээ. Барилдах гад юу гэсэн үг вэ? Дээрээс нь хаяа явчихсан. Баг тамирчтай. Бид тэр хажуу зэрэгцээ хоёр хүрээнд амьдарч ээж лифтэн дээр таарахад буруу хараад гараа явчихдээ шүү дээ. Энэ ердөөсөө холбооны юм судалж Олимпиадаас тэгж л амьдарч ирсэн. Тэгээд Баян мөнхийн тэр хэлсэн үг бол маш ноцтой гэж бодож байгаа. Үзбекийн чүгчтэй ялна гэдэг. Эдгээр эрт мэдсэн байна. Энэ лувр болно гэдгийг мэдсэн байна. Энэ луврыг бид нар ядаж дуулахад за луврдуулж магадгүй шүү гэж Монгол хүн сэтгэлээрээ хэлчих боломж байгаагүй үедэрт нэгдүгээр хажууд байхгүй. Хоёрдугаарт чөлөө Монголын чөлөөт бүхийг төлөөлж байгаа энэ нөхдүүд дэлхийн бүхий холбоонд энэ чүүлтчиг булхаатай болох юм байх шүү. Ноён залуу явчаа. Энэ дээр энэ шүүгчнэр дээр арга хэмжээ ав манай бүхтэр лувр гарах юм байна гэдгийг яагаад тэднэрт хэлж өгөөгүй. Өнөөдрийн болж байгаа энэ үйл явдал дээр бас би бас нэг хэдүү хэлье бас тийм ээ. Миний хувьд бас маш их бухимдалтай, маш их стресстэй, маш их шаналсан өдрүүд өнгөрч байна. Тэгээд өмнө дээр дарин дээр нь давс гихчээр өмнө дээр миний бас үний төлөө зүтгэж тийм Монголын ард түмний медалийн төлөө зүтгэж ингэж өөрийнхөө тэр ихээр төрсэн бие хүм хүн нуудаг процоо өмс нуудаг бол энэ хоёр багш маань шалдлаа тийм ичхгүй ингээд дэлхийн нийтээр ингээд энэ шодрог ус үйлдлийн төлөө зүтгэсний төлөө одоо Монголын чөлөөтгөө албана гэсэн эрхмүүд маань одоо ингээд бүгд хариуцлага тооцож байна гэсэн мэдээлэл гаргаж штэ. Би энэ хүмүүсийг миний хувь хөнөө би хэлэхэд би Олимпийн бэлтгэлд явах гэж байгаа. Олимпиос ирсэн энэ бүхэн хүчил сая энэ суужсэн бүх хүмүүсийг та нар харж байгаа. Надад Олимпиос ирээд ямар хэцүү байсан. Тэгэхэд нэгэн ч яриад за миний хүү чи бол авсан. Чиний төлөө бид нар зүтгэнэ. Ахуулахын төлөө зүтгэнэ гэд ингээд хилээд ярьсан хүн нэг ч байхгүй, мэдлсэн хүн нэг ч байхгүй. Сая намайг тэнд ороо сууж хат, тэнд орж ирээ сууж хат мандахнараа сайн байна уугүй мэдчихэж байгаа юм чи нэг ч байхгүй байгаа байхгүй. Тэр байтугай Олимпийн бэлтгэлд явахаас өмнө заяа. Олимп явахаас өмнө бид нар бэлтгэл 4 жилийн бэлтгэлээ хийж яхад ингээд циклтэй явж яхад та нарын бэлтгэл ямар байна? Ямар байна? Ингээд түрүүний цогоогч хийсэн чинь ингээд асууж сурж байгаа хүн байхгүй. Би бол миний бодож байгаа бол мандахнараа байтугай энэ эртний чөлөөт хүн шигшээ Олимпиас бити медаль аваасаа гэж хүссэн хүмүүс байна нэгээс. Ерөөсөө тийм хүсэлтэй бодолтой хүмүүс. Энэ юугаар нотлогч байна? Давгдорж гэдэг ерөнхийлөгч гэсэн энэ эрхэм маань тийм ээ? Эмэгтэй чөлөөтөхийн баццгийн барилдаанд дуусаад эрэгтэй хоёр залуу барилдаад дуусангууд тэнд намайг үзээд ч юм уу намайг хараад дэмжиж байж явах хэрэгтэй байтал өөр хайчаар яваад гэж байгаа байхгүй. Одоо Олимп дууссан өнгөрсөн шинээр эхлэх 0-оос эхлэх. Одоо бүгдээрээ твит дээр ирээд хайж яваад гэж байгаа байхгүй. Хэрвээ давгдорж гэдэг эрхэм тэр Төмөрбатар гэдэг нөхөр шүүгч маань тэнд байгаад миний булхаатай шүүгчдийн эсрэг болохгүй шүү дээ. Очоод нүүр царайгаа үзүүлээд ингэсэн бол тэр шүүгч нар магадгүй хувирна.